Дархуул аймгийн татварын газар үзүүлж байна. Татвар төлөгчдийн өдрүүд 2024. Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн үүргээ чин шударгаар биелүүлж, эх орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж яваа Дархан-Уул аймгийн топ аж ахуйн нэгжүүдийн хүндэтгэлийн тугийг урин залж байна. Татвар төлөгчдийн өдрүүд 2024. Би хариуцлагатай татвар төлөгч уриан дор зохион явагдаж байна. Гранд Як хязгаарлагдсан хариуцлагатай компани. Тээвэр Дархан хувьцаат компани. Дархан Минж хязгаарлагдсан хариуцлагатай компани. Стандарт Стил хязгаарлагдсан хариуцлагатай компани. Solar Power International хязгаарлагдсан хариуцлагатай компани. Дархан төмөрлөгийн үйлдвэр хязгаарлагдсан хариуцлагатай компани. Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн үүргээ чин шударгаар биелүүлж, эх орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмэр оруулж яваа Дархан-Уул аймгийн топ аж ахуйн нэгжүүдийн хүндэтгэлийн тугийг урин залж байна. Татвар төлөгчдийн өдрүүд 2024. Би хариуцлагатай татвар төлөгч уриан дор явагдаж байна.